Smart Education 5 төслийнхөө хүрээнд одоо Увс аймгийнхаа 100 жил зориулан 3 дугаар сургууль дээрээ дижитал танхимаа хүлээлгэж өгч байна. За, энэхүү танхим маань ухаалаг самбар, өндөр хурдны интернет, иж бүрэн компьютероор тоноглогдсон орчин үеийн шийдэл загвартай ийм сайхан анги танхимыг бид нар 3 дугаар сургуулийнхаа багш сурагчдад хүлээлгэн өглөө. За, манай сургууль нь 1970 онд байгуулагдсан 50 гаруй жилийн үүх түүхтэй сургууль байна. Mobicom корпорацийн санаачлах хөрөнгө оруулалтаар бий болж байгаа энэхүү дижитал танхим нь бүх судлагдахуун дээр сургалтын үйл ажиллагааг хөтлөн явуулах боломжтой ийм танхимтай болж байгаа нь одоо бид бүхний хувьд давуу тал болж байна. Би энэ IT чиглэлийн энэ ангийг их гоё анги гэж бодож байгаа. Бид нарт бас маш их давуу тал боломжууд байгаа гэж үзэж байгаа. Яагаад гэвэл бид үеийнхнээ бодвол эндээс алгоритм болон тийм IT чиглэлийн юмнууд илүү их суралцах боломжтой. Бас дээрэс манай энэ анги ийм гоё. Тэгээд манай ангид хөдөө орон нутгаас Сагил, Зүүн говь, Хиргас, Наранбулаг 3 дугаар сургууль, ингээд аймгийн төвийн сургуулиудаас хүүхдүүд сонгогдсон суралцж байна. Ингээд шавь нартаа маш их амжилтыг хүсье.